За үг хэлэх учраас шууд 3 минут авчия. За өнөөдөр 479 хүн насварсан гэсэн мэдээгээр өнөөдөр манай чуулга эхэлж байна. Энэ 479 иргэн насварсантай холбогдуулж хувайсаа болон Арсан намын бүлгийн гишүүдийн өмнөөс их хурлын гишүүдийн өмнөөс бас эмгэнэл илэрхийлье. Өнөөдөр маш олон хүүхэд өнчөрсөн байна. Олон хүн аав ээжээ алдсан байна. Олон зуун жирэмсэн ээжүүд, хүүхдүүд өнөөдөр үхэлтэд тэмцэж байна. Ийм учраас энэ бол улс оронд бол маш ноцтой ийм байдал үүсээд байна. За, ер нь энэ коронавигийн хууль бол үр дүнгээ өгсөнгөө гэж харж байна. Ягаа тэгэхээр манай эдийн засаг бол өөрөө тэр чигээрээ корона туссан байна. Засаглалын хямрал, засаглал өөрөө бас тэр чигээрээ корона туссан байна. Та нар маш олон хүнийг ахтууд хамаатан садангаа тавихын тулд олон жил ажиллаа мэддэг хүмүүсийг энэ коронавигийн хуулиар далимдуулж халсан. Ялангуяа анхан шатн дээр, энэ мэрэгжлийн байгууллагууд дээр халсан байгаа. За, мөн коронавитой тэмц гэж одоо зарцуулах төсөл хөтөлбөрүүдийг сонгуульдаа ялахад бол маш олон хөтөлбөрүүдийг зарцуулсаа. Тийм учраас өнөөдөр бид ийм байдалд үсээд байгаа. За, олон асуудал ярьж чадахгүй учраас би ганцхан эрүүл мэндийн даатгалын сангийн асуудлыг одоо онцлоод ярья. Ер нь энэ улсын хурлын үе үеийн одоо гишүүд, засгийн газар энэ нийгмийн даатгалынхаа хоригдлын санг цөлмөө дууссан шүү дээ. Одоо эрүүл мэндийн даатгалын сангаа цөлмөх гэж байна. Тэгэхээр энийг яаралтай зогсоох хэвээр. Өнөөдөр эрүүл мэндийн даатгалын сангаас харин энэ гэрээрээ эмчилүүлж байгаа хүмүүсийн зардлыг гаргах хэвээр. Яаралтай энийг шийд гэж одоо би бүр шаардлага тавьмаар байна. Өнөөдөр энэ гэрээр эмчилүүлж байгаа хүмүүсийн эмний мөнгө, шинжилгээний мөнгө эн чинь Одон төв гүшүүний нэмэлтийн үнэт. Эрүүл мэндийн даатгалын хууль бол энэ зөрчилдөхгүй. Ягаад гэвэл шинжилгээ энэ хүмүүс чинь насаараа эрүүл мэндийн даатгал төлцсөн. Тэгэхээр энэ шинжилгээний мөнгөний за гэрээр эмчлүүлэх мөнгийг яаралтай эрүүл мэндийн даатгалын сангаас гаргаач ээ. Харин тэр хууль зөрчөөд та нар батлуулсан тогтоолоо яаралтай өчнгүү болго. Өөрөөр хэлбэл төсвийн цорхойг нөхөх тоног төхөөрөмжийг эрүүл мэндийн даатгалын сангаас гаргаж болдгүй хуультай байдал тогтоол гаргаад авсан. Энийг яаралтай хүчингүй болгож яг хуулийн дагуу болгох ёстой. Дээрээс нь 3 жил улс төлөөгүй эрүүл мэндийн даатгалын сангийн өрийн 201.5 тэрбум төгрөгөө яаралтай энэ санд төвлөрүүлээ гэдэг ийм шаардлагыг бол тавьж байна. Тийм учраас өнөөдөр энэ үүсэд байгаа нөхцөл байдал бидний менежментээс болоод байгаа болохоос биш, эрх мэдэл бол дутхгүй байгаа. Сая улсын онцгой комиссын дарга ирлээ шүү дээ. Батлагдсан төсвийн 34.2% зарцуулсан гэж. Гэхдээ тэгвэл бусад нь яагаад хурдан зарцуулаад энэ эмч Зоо шатар сайд. Амар сайхан. За, саяны олон төвийн гишүүний асуусан асуултанд хариулахад яг л ийм нөхцөл байдал үүсэж байгаа учраас бид энэ хуулийн сунгах болон шинжилгээний хариулгыг оруулж ирж байгаа юм. Эрүүл мэндийн тухай хуулийн дээр Монгол улсын иргэний эрүүл мэндийн тусламж үйлчилгээний төлбөрийг төр хариуцнаа гэдэг. За, гэтэл энэ эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн дээр энэ эрүүл мэндийн тухай хуулийнхаа заалтыг тусгаагүй орхигдуулснаас болж эрүүл мэндийн даатгалын тухай хуулинд заасны дагуу хэвтүүлэн эмчлэх тусламж үйлчилгээ үзүүлэх амбулаторийн үйлчлэх хяналтыг хийх гээд энэ олон эрүүл мэндийн үйлчилгээнүүдийг үзүүлэх юм боломжгүй болсон байна. Тийм учраас энэ хуулийн хязгаарлалтаас болж очих ёстой төлбөр тооцоо нь өрхийн эрүүл мэндийн газар улсын төв эмнэлэг дүүргүүдэд хүрч чаддгүй. За, түүнээс болоод тухайн шатны эрүүл мэндийн анхан шатны үйлчилгээ болон хэвтүүлэн болон амбулаторийн үйлчлэх үйлчлэгэнүүд иргэдэд одоо хүрэхэд удаашралтай байгаа юм нөхцөл байдал үүсэж байгаа. Тийм учраас эрүүл мэндийн тухай хуулийн энэ 24.6-1, 24.6-2 гэдэг энэ заалтуудыг эмнэлгийн тусламж үйлчлэгэний энэ одоо заалтууд дээр бас нэмж энэ эрүүл мэндийн тухай хууль, эрүүл мэндийн даатгалын тухай хууль, ковидын тухай хуультайгаа уялдуулахгүй болвол энэ хуулийн зөрчил заалтууд хоорондоо зөрөлдөөтэйгийн улмаас энэ асуудал одоо энэ хүндрэл чиргэл учруулж байна гэж үзэж байгаа юм аа. За, одон төвшөнд 1 минут.
За би бас өөрөө эрүүл мэндийн даатгалын ажлын эсхийг ахалж исэн үеийн үед бас нэг зүйл хэлмээр байна л да. Хууланд чинь гэрээр эмчлэх тусламж үйлчилгээгээ даатгалын хууланд байгаа. Амбулаторийн тусламж үйлчилгээ гэж байгаа. Өдрийн эмчилгээгээд ер нь заалтууд руу хамруулъя гэвэл боломж бол байгаа штэ. Хэрвээ үнэхээр зөрчилдөд байгаа бол энийг бид нар дорно зөвхөн хуулиндаа нэмэлт өөрчлөлт оруулад оруулчих бол боломжтой. Тэгэхээр энэ хууль дээр гацаад байгаа юм бол байхгүй санагдах юм. Дээрээс нь тэр төсвийн тоног төхөөрөмж авсан зардлыг одоо тогтоолын хүчингү болгох талаар ажиллаж болох уу хин бямсрын дарга тэр тогтоол байгаа шүү дээ тоног төхөөрөмжийг даатгалын мөнгөөр авсан тэр тогтоолыг хүчингү болгуул яасын цаашдаа ингээд энэ даатгалын мөнгөөр тоног төхөөрөмж аваад баймааргүй байх хууль зөрчөөд. За болдын цохлон сайд сангийн сайд тэгээ одон жиг шүний тавьж байгаа асуудал нь бол зөвөөд. Гэхдээ энэ асуудал бол шийдэгдээд явж байгаа шүү. Би танд хідэн тоо хэлье. За энэ сая та тэр эрүүл мэндийн даатгалын сангийг төр нөхөн олох ёстой гэж байна. За би тэр талаар хідэн тоо хэлье. Энэ жил эрүүл мэндийн сайд төсөв ерөнхийлөгч захирчийн хувьд 1.4 их найд төргийн төсөвтөө 1.4 их найд. За үүний 200 тэрбум төгрөг нь шууд одоо захиргаан зарцуулагчийн хувьд хөрөнгө оруулалт тоног төхөөрөмж төвлөрсөн арга хэмжээний зардалтай зориулж болж байгаа. За бусад 1.2 их найд нь эрүүл мэндийн даатгалын сан байна. Эрүүл мэндийн даатгалын сан. Та нийгмийн даатгалтай харьцуулж ярьж байна. Яг сан гэдэг утгаар нь төсөө сонсогдож байж магадгүй. А нийгмийн даатгалын сан бол ерөнхийдөө хуримтлагтад явддаг сан. А эрүүл мэндийн даатгалын сан жилийн эцэст тэг үлдэгдэлтэй байх хэрэгтэй. Тэг үлдэгдэлтэй. Тухайн жилдээ бүгдийг зарцуулж дуусгах хэрэгтэй юм сан баггүй юу? За энэ жилийн 1.2 их найдаас 370 тэрбум төгрөг нь даатгагч нарын даатгуулагч нарын шимтгэлээр орж байгаа орлого. А 580 тэрбум төгрөгийн төсвөөс татаас өгж байгаа. Төсвөөс татаас өгж байгаа. Та 200 тэрбум гэж яриад байна. Гэтэл энэ жил 580 тэрбум төгрөгийн татаас төсвөөс эрүүл мэндийн даатгалын санд өгч байгаа. За 259.4 тэрбум төгрөг нь өнгөрсөн жилийн үлдэгдэл байна. Энэ үлдэгдэл үг нь байх учиргүй байхгүй юу? Өнгөрсөн жилдээ зарцуулаад дуусгах ёстой юм байна. За саяны таны тэр өрхийн төвшин дэмжлэгэнд энэ эрүүл мэндийн даатгалын сангаас зарцуулах ёстой гэж байна. Зарцуулагдаад явж байгаа. Энэ тарифаараа, тарифаараа. Өрхийн зүгээс гэрээр эмчилүүлж байгаа улсуудад одоо зайнаас зөвлөгөө өгөх өрхийн эмнэлгийн төвшөнд одоо тулж очиж эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлэх бүх тарифуудаар нь зохицуулж өгөөд эрүүл мэндийн даатгалын сангаас зарцуулаад явж. За жохлон сайд хүрсэж харуул. За энэ зохицуулт бол өнгөрсөн 4 сараас явж байгаа. За гагцгүй энэ дээр нэг одоо сөрөг зүйл гарч байгаа нь санхүүжилт нь хоцроод байгаа юм. Яг нэг гүйцэтгэлээр явдаг учраас. Сар гүйцэтгэлээ тэрийгэ тайлгналаа санхүүжлээ бараг 2 сар болоод байгаа байхгүй юу? 2 сар учир нь ерөөсөндөө эндэл байгаа юм. Тийм учраас засаг ядаж өөрө ингээд санхүүжилт өгж байгаа зузаатгал хийж байгаа 580 тэрбум төгрөгийнхөө хүрээнд нэг урьдчилгааны тийм эрх мэдэл болох гэдэг. Урчлаад өгдөг дараа нь гүйцэтгэлээр нь одоо тооцож жагод зөрүүг нь олгодог ч юм уу. Ийм хэлбэрээр зохицуулалт хийх гэдэг байгаа байхгүй. Тэрнээс биш эрүүл мэндийн даатгалын сангаас худалдаа авалт хийгээд тоног төхөөрөмж аваад бүх одоо санхүүжилтийг дураараа дөрөх гэдэг юу ерөөсөө огт биш. За тэр таны ярьж байгаа тэр тогтоолоор санхүүжилтүүд гарсан зүв. Одоо нэгэн төлөв гэсэн юм чинь. За тэрийг зогсоож бас болно. За бид одоо удахгүй тодтол одоо төсөнд тодтол ярина. Ярин гарцааг одоо ярихаас өөр аргагүй болчихо. За тэрэн дээр харин энийг нөхөөд шууд одоо төсөв дээрээс эрүүл мэндийн салбарт энэ ковид үед шаардлагатай байгаа хөрөнгө оруулалт тоног төхөөрөмжүүдийг нэг 100 орчим тэрбум төгрөг за нэмэлтээр одоо энэ ор болон энэ нэмэлт эрүүл мэндийн үйлчлэгийн шаардлагатай байгаа яаралтай худалдаа олтуудад зориулсан одоо хөрөнгө оруулалт санхүүжилтүүдийн 50 чөхөөр ингэж ярилцж байгаа. Ийм замаар асуудлуудыг шийдэж байгаа юм шүү. Тэгэхээр тэрнээс биш одоо эрүүл мэндийн даатгалын сангаас бүх хөрөнгө оруулалт худалдаа олтуудыг хийхэл явах гэдэг зүйл октоос биш. Харин ч одоо гүйцэтгэл нь дутуу явж байгаа. Энэ жилдээ дуусгах ёстой. Энэ санг дуусгах гэдэг маань энэ даатгалын тогтолцоо өөрөө бүрэн яг жинхэнэ утгаараа явж байгаа л гэж ойлгоорой. Тухайн жилдээ төсөвлөөд энийг одоо ард түмний олон нийтийн эрүүл мэндийн үйлчлэгэнд зарцуулаад ингэе явах ёстой юм байна. Тэрнээс биш нийгмийн даатгал шиг хоригдлогддог зүйл ёс огт биш. Хойтон мөн л одоо эрүүл мэндийн даатгалын сангийн одоо
шимтгэлээр хід орох нь уу? А зөрүүг нь төсвөөрөөс татаас нь тавиад явна. Энэ жилийнхээ зарчмаар ингэж явна. Энэ нь бол төсвийн шинжлэх ухааны доос хийж байгаа ийм асуудал шүү. Өмнө нь бол энэ айгүй ойлгомжгүй байсан. Одоо эрүүл мэндийн үйлчлэгээний суур одоо төлбөрүүд нь зарим хэсэг нь эрүүл мэндийн дадлагын сангаасаа зарим хэсэг нь одоо цалингаараа нөө эмнэлгийн датасаар ингэ яваад байдгүйс. За энийг харин нэг мөр болгоод бүгдийн тарифчлуулаад эрүүл мэндийн дадлагын сангаас бүрэн санхүүжүүлдэг энэ систем рүү бид энэ жил орсон байна. Энийг бид энэ зарчмаа бол хадгална. А ковидын хуулиар эрүүл мэндийн дадлагын сангийн суур тогтолцоог огт хүндсэн зүйл байхгүй. Тэр тогтолцоог хэвээр нь хадгалаад харин ковидын үед бидэнд бас маш их тийм хурд шаардж байна. Хурд шаардж байна. Им шинэлэг хандлага шаардж байна. Энийг бид нар хууланд энэ ковидын хуулийн хугацаанд энэ ковидын хуулийн дээр шингээгээд ингээд одоо бид ковид эсрэг тэмцгээс өөр харахгүй байгаа шүү. Энийг одоо их хурлын гүшүүд маань ойлгож дэмжиж өгөөрэй. За одоо захимаар цэрэмпэлийн даваасрын гүшүү асуултсан.